What the fuck? Маа мангарцсан. Энэ уучлаарай, би мангарцсан биш байх. Чи юу? Тэ. Тэ юу? Нот. Мангар бацаангүй бацаан юм уу? Ухаантай бацаан юм уу? Энэ уучлаарай. А? Ухаантай бацаан юм уу? А тийм, ер нь бол тийм шүү. Ухааны хүний ухааны үг сонсъё л доо. Үгүй тэнэг хүн хэлээ мянга хэлээд чи ойлгодог гэсэн ах, зүгээр зүгээр. Лайлаа. Аа, тэгэхээр тэнэг хүн тэнэг хүнгээ сайн ойлгож байна гэхээр чи мангар бацаан хэвээрээ байна. Oh! Байж. Манай ах жаа наа үгээрээ дэдэн байж. Тэр хүн амьтны уц муц өгөөч. Ой, уучлаарай ой. Хм? Утсаа өгч гэж. Утсаа өгч гэж. Хүн амьтны утас шаагаа яваад юм ааш. Ой. Ой, жоохон тэгээд идэм, уучлаарай. Ой, миний Би чамаас уйдаж байна. Чи надаас уйдaltaй төхөө. Ой, энэ уучлаарай, би чинь танаас үүдээд байна л да. Хөгшин настай болгож хүнлээ ингэ яриад олон л Монгол. Ер нь Мааса насан жавхнууд одоо юу чи? Тэ та ингээд нусан жавхгууд ингээд тоож ярьж байгаа таалж байгаа. Би нусан жавхыг ерөөсөө тоож яриагүй л дээ. Нусан жавхууд намайг тосож аваад. Надад ингээд үг ингээд солилцоод байгаа бол та надад ярьж байгаа л гэсэн үг шүү дээ. Би чамтай яриагүй шүү дээ ерөөсөө. Чамтай ерөөсөө ярья гэж гуйхаг байхад чи гуйдаж орж ирээд байгаа байхгүй лайт. Ой, яна уучлаарай. Аягүй ч. Ой, баяртай. За юу? Ой, яна баяртай ой. Юу гэсэн бэ сая хөөе? Хөгшин авгаа гинэ. Perfect. Чи чи юу гэсэн сая намайг? Ой, яна таны сонсгол чихээ ухуулаа хаа ядаж. Сая guys намайг хачин гичээ гшаасан те. Стрим гэж. Гүү шүү, үгүй шүү. Наадуулаас сонсоо. Хачин гичээ гэсэн те guys. Үгүй хүн болгоноос тийм үг сонссоор байгаа тийм сонсдог болсон юм аа. Бүгд тийм гэж юм та. Өө пист би скепчтэй. Энэхүү бичлэгийг Эвент тэтгэж буй CS Skins-тэй баярлалаа. Энэхүү сайт нь яг яадаг сайт юм бэ гэвэл заяа та нар case battle хийнэ, upgrade хийнэ, exchanger хийнэ. За, case battle нь яаж хийх вэ гэвэл та найзтайгаа эсвэл дуртай streamer-тэйгээ case battle хийж болж байна. Upgrade хэсэг нь өөртөөгөө муу item-ыг сайжруулад авах боломжтой. Оо, exchanger хэсэг нь өөрт байгаа тухгүй item-ыг дуртай item-аараа солиод авах боломжтой. Оо, ер нь бол их боломжийн гэсэн үг шүү дээ. CS:GO skins хутга болон бууны skin-ий сайтаа л гэсэн үг л дээ. Ерөнхийдөө бол шууд хэлбэл тийм. Snoopy гэсэн promo кодыг ашиглаад 50 цент бөгөөд депозит бүртээ 10% бонусыг аваарай. Амжилт хүсье Snoopy. Байж. Сайн би байна. Сайн байна уу? GS 25 юу байна? Одоо би л байна да. Танаар юу байна даахаа? Надад тайван да. Бас чиний зүрх сэтгэлээр юу вэ? Миний зүрх сэтгэлээр хэн ч алах. Хэн ч ялгаа тэгнэ. Одоо би орно. Анхаас stream хийгээл байна уу? Stream хийгээл байна. Зөв зөв. Хэдэн үзэж байгаа? Хүн үзэхгүй нөө. Өө хөрх. Би ороо үзэх юм уу? Тэгээч. Чи орж ирж үзээч. За тэгээ тэгээ. 5К. 5К байна. 10. Байна. Өгчөөч. Үгүй л надад юу гэх. Чи намайг Байхгүй. Өгчөөч тээ. Өгчөөч. Үгүй, би таныг авахгүй байх. Тэгвэл 10К өгөөд аяж байгаа өгч. За болж байна. Тэгэхээр чи надад ямар ашиг байгаа вэ? Ашигтай байгаа шүү дээ. Наа чи аяж байгаа өгөөд болж байна тэгсэн бол болж байна. 10К болон аяж. Орд орд. За. Хоёр. Манайхтахаа 10-т байхгүй байгаа уу? Байхгүй. Тий. За бичцаах. А гэрэл. Анх. За. Одоо Одоо 10К-гаа өг. 56-аар Би энэ А? Би энэ аппликейшнаас гарна штэ хаа. Гарнаа. Тий. Тэгдэг нээж байгаа. Тэгэхгүй бол би утсаараа юу хийх юм аа өст. Пү энэ чи юм уу? Пүү энэ чи. Үгүй би. Тийм ээ би. Тийм ээ. Пүү. Жоохон торгай байж болох юм байна. Пүү. Хамаагүй улаан юм өмсөд байвал галзуурчих үед зойлогч. Пүү. Пүү, энэ ямар учиртай юм? Аа наа чи манай эгч эгч. Нинээс жоохон эвгүй зураг бай тий. Муур. Гоё зураг байгаа. Би муур болохыг мөрөөдөөд. Пүү. Пүү, хөдөө аялсан юм байна. Аа. За одоо хайж. За одоогоо real real нь одоо. Пүү, йогаар хичээлдэг юм байна. Йог биш яхаа би. Биш энэ уян муян дээр байт юм байна. Аа тий. Пүү, сугандаа өсөх хүн байна. Йоо. Йоо, энэ новшийн reel ийг ингээд пүү нуруу хийж байна. Энэ энэ. За. Чи хэлээ ингээ эргэлдүүлтэй. Одоо ингээд хэлээ. Одоо чи ингээ хэлээ гарга даа. Ингээд одоо дээш хар даа. Easy. Ийм амархан. Соник баг юм. Гиний юм аа. Энэ юу вэ? Энэ юу вэ? Юу вэ? Энэ юу вэ? Бэлэж юу? Энэ юу вэ? Бэлтээ гар гар. Тэгээ яах гэсэн бэ? Одоо талчих маань. Одоо бас урдаасаа пол мос бариад байна. Мөр зүрээ харуулаад одоо талчих хэлж тарьтай байна. Тэгээд дууссан байх юм ба. Гоё л байгаа зү. Гоё л байна. Одоо 10к. Where is my 10к? 10к юу? 10к. Би эндээс энэ application аас гарч иж тийжтэй би утсаараа хийн штэ. Тэг тэг. Хийгээрэй. За тийм тий. Хийгээрэй чи. Ямар ч гоё хийдэг охин бэ гинэ. Тийм ээ. Та нарт сая нэг ясанд нь тэр нөгөө нэг саарал өмддгийг л эс тооцоол те. Уул нь гайгүй. Чи аль салбарт ажилладаг юм? Хэлжүүл хүрээд ирчих. Үгүй нэр хүрээд ирчихсэн юм аа. Хэн? Хүмүүс хүрээд ирчихсэн юм лээ. Энд чинь нилээн хэдэн хүнтэй ярьсан хүрээд ирчихсэн юм бэл. Дэмий бэл. Би юу ч чам дээр одоо очиж яах вэ? Би новш гэж. Үгүй наа үзэж байгаа хүмүүс хүрээд ирвэл би яах? Тэгээ очил өстэй. Сайн уу GS25 гэж сууж. Яа лай лай. Тийм биз дээ. Сайн уу GS25 таа. Йоо, л даа. Аа. Та чи хүндэж байгаа ичих юм. Зайлаач л. Хот даваад таач. Байж би та минь чи. Би хууц ч юм уу? Байж чи. Би байгаад байгаа юм биш яагаад байгаа чи мэдрэл. Escape чи хар новшоо. Аа. Тарчлаа. Байна уу хар лалраа. Би царайгаа харуулаагүй. Харуулаагүй юу? Харуулаагүй. Хоёулаа харах уу? Одоо хоёулаа гуйнаа. Энэ нүдийг одоо ингээл Монгол даяараа л үзчихэл байна л да тэ. Тэ. Яа. А одоо энэ reel болно заяа. Би амлаа устгахгүй. Чи над руу хэдэн хүнээр ч бичүүлсэн би ёстой. Пү ма. Ёстой жинхэнэ. Харж байгаарай. Сэнжүү энийг яг одоо reel болгоод. За guys, түр хүлээж байгаарай. Яг энэ хавьцаанд ингээ манай чи Instagram гараад ирэн заяа. За энэхүү Instagram-ыг газ ороо follow-ыг 30 мянган болгохыг guys Instagram дээр хэдүүлээ. За тэнгуүтээ Instagram 30 мянган болоо шаангууд нь мань та нарт тэр дундаас нэг Instagram followers дундаа сая төгрөгийн giveaway зарлая. Ойлгосноо guys. За тэгээ Instagram follow дээр баярлалаа guys. Баяртай. Бичлэгэндээ орцгоо. Yeah. Гэн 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 гэн. Эсвэл IP IP сольдог гэсэн шүү дээ. Тэгээ юу вэ? Худлаа штэ. Яава би яхаараа худлаа байдгийн. Йоо! Нэрээ үү? Үгүй нээрээ л биш шүү дээ. Нээрээ би яриад л шүү дээ. Яач За нөгөө Заяаг дагадаг хүмүүс нүү? Заяа чи манай найзтайгаа. Дугуйгаа чи хуцаад байгаа би. Заяа таны Дугуй чи. Ага. Оо. Та гоё шүү. Би таныг дэмждэг. За Би чи чимээс байгаа чи. Э? Аа биш та. Юу яа харуул та. Энийг хүмүүн үү? Ямар юм бэ? Өө чи чимээгүй байгаа чи мэдрэл муутай юм уу? Байж байгаа. Өөр юу? Чи байж байгаа чи. Байж байгаа чи. Өөр юу вэ дагаа? Өөр тайван дөө. Би ингээд story гэдэг. Таны танаар би бахархсан шүү. Йоо за баярлалаа. Та ага. Өө ага биш та. Хм. Та стрим эдгээр хийгүүсээ. Стрим бүр хамгийн амар нь хийж байвал яах вэ? Яа. За ага танаар бахархдаг шүү. Өөр юу вэ та ага. Өөр тайван дөө. Юугаар нь ч Одоо бахархаад байгаа. ингээд одоо болсон. Одоо ингээд Монгол од байхгүй штэ. Монгол од байхгүй штэ. байхгүй штэ. Байхгүй. Үнэ би од байсан юм а яг үнэндээ. Байсан юм уу? Ага би од бэ байсан аха. Ааха би өвшөө. Монголчууд Монголд од байхгүй штэ. Байхгүй юу? Яана. Монголд од байхгүй. Би яг таны нэг худлаа юм шиг санагдаад санагдсан. Юу яахаараа худлаа байдгийг юм? Э та юу нагаа гэртээ ингэж яж юм уу? Үгүй өнөөдөр амарч байна. А та юу н амралтын бус цагаараа юу хийдэг вэ? Гадуур. А? Гадуур. Юу хийдیں та? Юм л шүү дээ. А та эхнэртэй л байгаа. Та эхнэртэй хайртай юу? Яг эхнэртэй хайртай. Ууц юм уу? Ага та миний нэрийг таадаа. Би таны эхнэр та хоёрыг учруулж гэсэн учруулж байна. Яагаад инээгээд байгаа бэ? Би тийм инээдтэй байгаа юм уу? Юу яриад аа бэ? Би тийм инээдтэй байгаа юм уу? Ааха. Йоо, арайчтэй. За өөр юу байна даа? Надаас өөр гоё сонирхолтой хүн гарч ирэв. Өөр сонирхолтой хүн үү? Аха. Тэгээ зөндөө л байна л да. Йоо, арайчтэй. Гэтэ би алдах ч юу? Хогс юм аага. Өөр юу байна да тэнээр? Амьдрал дажгүй юу? Өөр тайван дөө. Хичээл орлоо сони юм а тайгаа. Байж байгаа guys. Нэг юм хэлэх. Өдөр болгоны стримүүд Kick болон YouTube дээр өдөр болгон явагдаж байгаа гэдэг мэдж байгаа те. За тэгэхдээ ерөнхийдөө Kick дээрээс стрим үзэх юм бол та мөнгөтэй болно гэдгийг бол ер нь надаар хэлүүлэлтгүй ер нь стримерүүдээс сайн мэдсэн байх гэж бодож байна. Тэгээ доор энэ чинь Kick-ийн юу гараад ирнэ. Тэгээ доороо follow хийгээд тэгээ subscribe авах ёстой бол аваад тэгээд predict 9 шидийн оноо point-уудаа цуглуулж байгаад мөнгнүүдээ аваад явж заяа guys. Тэгээ case ээр 9 сар боллоо шүү дээ хүүхдүүдээ те. Амжилт хүсье. Баярлалаа.